Бүгдээрээ сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Ээлжит нийгэмшлэгтэй тавтай морил. За, сайхан ногоороод гоё болж ийн сүүлийн үед. Тэгээд өглөө мэдээж угж байгаа гурийн угжийг өгөөд өглөө маань эхэлнэ. Тэгээд цай ундаа чанаад гэр орноо цэвэрлээд, тэгээ энэ удаа бичлэгэндээ оруулсангүй. Харин өдөр болохоор манайх сайхан үхрийн өвчнөөс үлдсэн махнаасаа чанаж идсэн байгаа. За, тэгээ сүүлийн үед гоё юм шүү. Өвс ногоо цухуйгаад, мал өвсөн цадаад, ногоон цадаад. За, тэгээд оройн хоолондоо болохоор бид нар сайхан цовь ээж идэж байна. Бас үхрийн өвчүүний махтай борцтой цовь. Эгч бид хоёр ажлаа ер нь бол хуваагаад хийчихдэг. Би мах татлаа гэхэд эгч ногоогоо арилгаад, би гурил зуурлаа гэхэд эгч гурилаа жигнээд хэрчдэг ч юм уу тий. Ингээд хийчихээр ажил ч гэсэн аягүй хурдан амжиж, бүх юм ер нь бол аягүй хурдан урагштай байдаг. Тэгээд дүү нар маань хичээлд явцсан байгаа болохоор бид хэд цөөхүүлээ үлдсэн. Цуван бол үнэхээр гоё амттай болсон. Тэгээ гадны ажилдаа гаръя. Мал маань гэр дээрээ ирчлээ. За, манай үхэр нэлээн сайхан олон үхэр тугалж байгаа. Тэгээд сүүлийн үед сайхан цагаан эдийний зах зухаас харж эхэлж шүү. Өнөөдөр би бас дээрэс нь нээзгий хийсэн байгаа. Даанч төрсийг авахаа мартчихжээ. За, тэгээ эгч бид хоёр ээлжлээл ер нь бол саадаг. Эсвэл хоёулаа хамт саана. Тэгээд эсвэл нэг нь тугалаа татаал янз бүр байдаг байхгүй юу. Хоёулаа хурдан дуслан дээр бууж айргийг авч цагаан эдийгээ хийж эхлэх юмсан гээл яриад үхрээ саалаа. Энэ үхрийн тугал ёстой нээрээ юм ааштай шүү нэрээ. Намайг бараг авч явчих гад. За, тэгээ үхрээ сааж дуусаад малаа батлуулаад угжийн гурвынхаа мэдээж сүүг нь өгч угжнаа. Өдөржингөө угаасаа бид нарыг ирэхийг бол хүлээгээд байдаг. Намайг хараа баярлах биш, сүүгээ л хараа баярладаг байх та. За, тэгээд өнөөдөр сайхан сүүгээ хөөрүүлж өрөм тогтоож хонох байна. Тэгээд мэдээж сүүгээ сайхан шүүж хөөрүүлнэ. Ойрд сайхан сүү уугаагүй гоё сүү уунаа. Бид нар жоохон байхад ээж маань орой болгон сүү өгнө, өглөө болгон сүү өгдөг байсан сүү хөөрүүлэх болгондоо. За, тэгээд даргалын гал дээр зөөлхөн хөөрүүлвэл. За, тэгээд сүү маань сайхан хөөрсөн байна. Тэгээд хаврын өрөм шингэн л тогтдог. Гэхдээ яг сайхан өрөм тогтох байхаа хөөрүүлээд тэгээд хонуулчих. Манай охин бас хөөрүүлсэн сүүнээс жоохон уусан. Айгуу дуртай ууж гин. За, хөдөө нэрээ үнэхээр сайхан шүү. Мах сүү бүх юм эрүүл. Энэ чинь л тансаглал шүү дээ, тий. За, тэгээ сайхан сүүгээ уучаад унтлаа. Энэ хүртэл бичлэгийг маань үзсэн та бүхэндээ баярлалаа.